Лео банкн дахь дансандаа $4,522 8 центтэй. Тэр дансандаа ахин $875 50 центийн орлого нэмж хийгээд $300 бэлнээр гаргаа авчээ. Түүний дансанд хэд үлдсэн бэ? За тэгэхээр ямар тааж тэрээр $4,522 8 центээс эхэлсэн байна тийм үү? Түүнийг нь бичээдгий. За $4,522 болон 8 цент. Тэгээд түүн дээр орлого хийсэн байна. Орлого хийсэн гэхээр ахиад $875 50 цент нэмсэн гэсэн үг. За тэгэхээр чин тэр нэмээд $875 50 цент хийсэн тийм үү? За дансанд орлого хийн гэхээр дансандаа мөнгө хийж байна гэсэн үг шүү дээ, тийм ээ хүүхдүүд ээ. $875 50 цент нэмээд дансанд хэд болсон гэдгийг хэдүүлээ эхлээд олох хэрэгтэй. За тэгэхээр хэдүүлээ центээс нь буюу 100-ны орноос нь эхэлнэ. 1 цент чинь долларыг 100 хуваасны 1 шүү дээ. За 8 дээр тгийг нэмээд 8, тэг дээр 5-ыг нэмээд 5 хийвээрээ. Бутаргаан цэг энчээ байна. 2 дээр 5-ыг нэмээд 7, 2 дээр 7-ыг нэмэхээр 9. За 5 ба 8-ын нийлбэр нь 13. 3 эндчээд 1-ээс саналаа. 1 дээр 4-ийг нэмээд 5. За ингээд дансандаа $875 50 центийн орлого хийхэд нийтдээ $5,397 58 центтэй болсон байна. За тэгээд тэрээр $300 бэлнээр гаргаа авсан. $300 хасна гэсэн үг тийм үү? Тэгэхээр $300 бэлнээр гаргаа авсан байгаа. За энд зүгээр л бутаргаан цэгийн ард хідэн тэг нэмээд сунгаад биччихлээ. $300 гэдэг чинь $300 тэг центтэй адилхан тийм ээ? Одоо хэдүүлээ хаснаа. За одоо хасах үйлдэл хий. Тэгэхээр 8-аас тгийг хасаад 8, 5-аас тгийг хасаад 5, бутаргаан цэгээ тэмдэглэнэ. Тэгээд 7-оос тгийг хасаад 7, 9-өөс тгийг хасаад 9, 3-аас 3-ыг хасаад тэг. Тэгээд 5-аас хасах юм байхгүй тал 5 хэвээрээ бичнэ. За ингээд түүний дансанд $5,097 58 цент үлджээ.